Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын хурлын гишүүн Чин Зүргэнэрийн 5 гишүүн 2022 оны 10 дугаар сарын 12-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг улсын хурлын 2022 оны 11-р сарын 4-ний өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаараа хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлгээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Тус байнгын хороо төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийг баримтлан явуулсан болно. Монгол улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-21, 42-23 дахь заасны дагуу зарчмын зөрүүтэй 2 саналаар санал хураалт явуулахад байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн болно. Нэгдсэн хурлааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг хуулийн төсөлд нэмж тусган төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл зарчмын зөрүүтэй саналын томьёолол болон байнгын орооны танилцуулгыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын орооны танилцуулга болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлсэн шийдвэрлж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.